За журамтай холбоотой бол санал хүсэлт бол алга байна. Энэ гэр хорооллын хөгжлийн сан гэсэн учраас дахин төлөвлөлт гэдэг маань өөрөө гэр хорооллын болон ашиглалтын хугацаа дууссан одоо барилга дээр бол дахин төлөвлөлт гэдэг юм бол яригдж байгаа. Тэгэхээр дахин төлөвлөлтөн дээр нийслэлээс орон сууц бодлогын газар, орон сууц нийслэлийн орон сууцны корпорац, Улаанбаатар орон сууцны компани гэсэн ийм 3 газар маань бол нийлж бол ажиллаж байгаа. Тэгэхээр би 3 дугаар Баянзүрх дүүргийн 3 дугаар тойргоос гарсан төлөөлөгчийн хувьд бол манай дээр 1237 гээд хороодуудад бол бас дахин төлөвлөлт явж байгаа. За гомдол бол маш ихээр ирсээр байгаа. Тэгэхээр энэ дахин төлөвлөлтийг одоо гацсан шалтгааныг бол би орон сууцны бодлогын газрын дарга анхүү даргаас бол асуусан. За ер нь бол ойлголтыг бол авсан байгаа. Та өөрөө шалтгааныг мэдж байгаа хүний хувьд одоо шаал хөндлөн хүний одоо үүднээс бол надад хариулт өгжээлээ л дээ. Одоо үнэхээр бодлогын газар юм бол дахин төлөвлөлт маань гацсан байхад шалтгааныг мэдчихэж энэ 3 байгууллага маань шалтгааныг одоо яаж давах вэ? Цааш нь яаж үргэлжлүүлэх вэ гэдэг ямар бодлого баримтлалт юм бэ? Тэр бодлогоо гаргаад нийслэлээр юу шийдвэрлэх ёстой юм? Яагаад ингэж иргэд тохироод байгаа юм? Мөн дахин төлөвлөлтөн дээр орсон олон угсралтын компаниуд байгаа. Би бас барилгын угсралтын компаниудыг сайн компаниуд авсан байгаа. Саарч компаниуд бас авсан байгаа. Тэгэхээр угсралтын компани ч хохирж байгаа, иргэн маань ч бас хохирж байгаа. Тэгэхээр энэс гарцын яагаад энэ 3 байгууллага маань ингэж төлөвлөгөөгөө гаргаад төсөл болгоод ингэж оруулахгүй хэдэн жил ажиллаж байгаа юм бэ та нар? Одоо 10 гаруй жил ингэ болоод төлөвлөлт авсан, дахин төлөвлөлтөнд орсон иргэд маань ингэ хохирж байгаа гэд шаал хөндлөнгийн хүний юмыг ярьж байгаа. Таны өөрийн ажил, та нарын өөрийн чинь хийх ёстой ажил. Яагаад гацсан байна гэдгийг нь мэдсээр байгаад ингэ төлөвлөлт бодлого гэдэг юмаа оруулж ирэхгүйгээр ингэ үдийг хүргээд байгаа юм бэ. Одоо дахин төлөвлөлт бол цаашдаа бол маш удаан үргэлжлэн явагдана гэж ойлгож байгаа. Тэгэхээр үүнийг гацдаггүйгээр явуулах, хэн нэгэн иргэн дахин хохирохгүй байх энэ арга хэмжээгээ энэ орон сууцны бодлогын газар бас энэ журам энтрийг дахин өөрчлөх байд юм уу? Эсвэл нь юугаа өөрчлөх байдгийг тэр шалтгаанаа гаргаж тавиасаа гэдэг ийм саналыг хүргэж байна.